За төрөө давтагдсан юм аа. Тэгтээ тодруулаад асуучих. Хоёр зүйл яг тодорхой хариулж өгөөрэй. А ер нь бол бас нэлээд дэлгэрэнгүй сайн хувь болж байгаа юм шиг байна гэж ингэж ойлгож байна. Энэ стандарт дээр биш үү? За ISO олон улсын стандарт биш үү барилгын? Тэрийг хангасан барилгын материалыг яг энэ зүгээр барилгын гүйцэтгэлтэй холбоотой стандарт байж магадгүй. Гэхдээ би барилгын материалтай холбоотой стандарттай холбоотой яг энэ стандарт гэдэг үгтэй уялдуулад асуучих. ISO-гийн стандарт хангаж байгаа барилгын материалыг бол шууд оруулцдаг, хүн зуртал гаргадаг тийм байдлаар томьёолох. ISO-гоос дээш стандарттай орнууд бий л дээ. Жишээлбэл Европын холбоо байж болох бах, Япон байдаг. Америкийн нэгдсэн улс, Япон, Герман энтэр чинь бол ISO-гоос дээш стандарттай. ISO-гоос чанар стандарттай байна. Бидний хөгжлийн түвшин бол тийм байгаа гэж ингэж зорж явдаг л да. Тэгээ стандарт нь маш их оновчтой баг одоо бүх номын санд ингээд ороход барилгын стандартын номнууд нь байж идэг. Барилга болон бус салбарын нэг юм байгаа юм. Тэгэхээр ингэж юу яаж оруулж болохгүй юм уу? Өөрөөр хэл ийм байдлаар томьёосноо. ISO болон ISO-гоос одоо юу гэдэг чанга дээд түвшний стандарттай тийм барилга евро стандарттай тэр барилгын материалыг бол хүн суртал гарахгүйгээр оруулнаа гэдэг тийм байдлаар оруулсан дээр юм шиг байгаа. За хоёрт нь зөвхөн нэг зүйлийг хэлэхэд манай бүхэл салбарт байгаа ганцхан барилгын салбар биш л дээ. Стандарт л гэдэг одоо уулуурхан салбарт гэдэг юм билээ. Тэгэхээр тэр нь ойлгомжтой юм байхгүй. Тэгээд хувь хүнээс хамаарсан. Нөгөөх нь хуржрээл оо энэ стандарт хангаагүй байна оо гэж ингээл хэлчихвэл тэгээд нөгөө ажилчин зогсчихдаг. Нөгөө барилга чинь хүлээж авахгүй зогсоочдаг. Ийм байдалтай байгаа юм. Тэгэхээр зүгээр ер нь барилгын хууль тогтоомжийг хараад байхад энэ барилгатай холбоотой нэг 25 хэрэглээний үзүүлэлт байдаг лээ. За 25 30. Тэр хэрэглээний үзүүлэлтийн стандартаа хуульчилчдаг. Энэ гарцаа байхгүй байх шаардлагатай гэж явдаг. Бусад нь бол тэр засгийн газрын шийдвэр, салбарын сайдын шийдвэрээр болоод явдаг нэг л ийм л үзүүлэлт байгаад байгаа юм л. Эн дээр нэг хариулж байгаач ер нь бол стандарт гэж хэдэн төрлийн стандарт байгаа. Замбрааг үл юм байгаа бах. Ихэнх нь л хэрэгждэггүй юм байгаа болоо. Тэгтээ яг уувийн барилгын сайд нар бас сууж байна. Тэгээд энийг ер нь юу гэж үздэг юм? Энийг бас цөмөрөө бас нэгдсэн ойлголцтой болов зүгээр юм шиг санагддаг юм.